Victor Johan Amin Toro. Виктор Яхнамын дөрөв нэгээс дөрөв хүртэл сонсцгой хайртууд минь сүнс болгонд бүү итгэ харин сүнснүүдийг бурхнаас эсхийг шалгах учир нь олон хуурамч үзүүлэгчид дэлхийд гарч ирсэн. Бурхны сүнсийг та нар үүгээр мэднэ. Есүс Христ махбодоор ирсний хүлээн зөвшөөрч сүнс бүр бурхнаас бөгөөд Есүсийг хүлээн зөвшөөрдгүй сүнс бүр бурхнаас бус. Энэ бол антихристийн ба та нар түүнийг ирж байна гэдгийг сонссон ба тэр идүүгээ дэлхийд аль хэдийн ээ байна. Бяцхан хүүхдүүдээ та нар бурхных бөгөөд тэднийг дийлсэн. Учир нь та нарын дотор байгаа тэр бол дэлхийд байгаа байгчаас агуу. Амен. Тутай эзний өмнө залбирцгаая. Бурхан эзэн минь танд талархъя. Талархсан сэтгэлээр эзэн таны өмнө өргөлөө өгч байна. Өргөж байгаа бид бүгдийг эзэн минь та өргөлж ирөөж энэ үргэлгийг хэрглэж байгаа газар болгон дээр эзэн таны гайхамшигтай алдар алдаршиж 5-2 завсны дүүрдэг дүүргэж өгч туслаач. Эзэн энэ цагт таны үгийг сонсхой хүсэж байна. Багсын пасторн дээр үгийн мэдлэг мэрэг ухаан хүч чадал дүүрэн байж бүрэн төгс үнний үгийг дамжуулахад эзэн туслаач. Сонсож байгаа бид үгд интернетээр хамт байгаа хүннийг болгон тэ эзэн таны ариун сүнсний хүч чадал дүүрэн байж үгийг ойлгоход туслаач. Орчуулж байгаа миний дээр эзэн таны ариун сүнсний хүчэл дүрмж ариун сүнсээр энэ цагт үгийг ойлгон дамжуулан орчуулахад туслаач. Залбир саад болж байгаа бүгдийг Иесүсээр залгид тушааж байна. Аврагч эзэн Иесусийн нэрээр талархан залбирч байна. Амен. Өнгөрсөн 3 дахь өдөр жинхэнэ итгэл хичээлээр Иесний хүлээн авсан баптизмын талаар бид нар сонссон байгаа. Бид нар энэ үгийг та бүгд номлож байна гэдэг миний үг бол бүгд хоорондоо холбоотой. Давтан давтан номлож байгаа энэ номлол бол олон өнцгөөс орж та бүгд номлож байгаа бөгөөд энэ яагаад бидэнд ийм чухал юм бэ гэдгийг бол нэг нэггүй сайн ойлгон мэд хэрэгтэй. Энэ жил биднэрийн тунхаглал оозон болов нэгд нэггүй итгэлийн амьдралаар амьдрий миний сүнсээ гэсэн. Тийм учраас нэгд нэггүй итгэлийн амьдралаар амьдрахын тулд нэгд нэггүй эзний үгийг ойлгох хэрэгтэй. Эзний үгийг Библийг бид нар ойлгохгүй байх юм бол тэр хэмжээгээр бидний итгэлийн амьдрал дотор бол хаалттай зүйлүүд их байна. Зарим хүмүүс бурхны хүсэл болоод бүх зүйл сайн сайхан болно гэж ярьдаг хүн байдаг. Тэгэхээр би энэ үгийг бол маш их сонсон. Бурхны үг хүсэл юм бол бүх зүйлүүд сайн сайхан болно. Бурхны хүсэл юм болвол өсөж, бурхны хүсэл юм болвол нэг талаас нь сонсоход энэ үнэн үг юм шиг боловч нэг талаас нь харах юм болвол ямар ч тийм хариуцлагагүй, анхааралгүй хүний үг шиг ерөөсө бодлогогүй хэлсэн үг. Тэр шалтгаан нь юу вэ гэхээр бурхан дал дээрийг өргөж байгаа үг шиг байгаа юм. Гэхдээ тэр өөрөө нэг нэг үтгэлийн амьдралаар амьдарч байна уугүй юу гэдэгтээ анхаарахгүй зүгээр л бурхан миний хүслийн дагуу хийж өгнө гих мэтчлэн зүгээр л төрж явдаг байна. Харин бидний хувьд бол тийм үтгэлийн амьдралаар амьдрагч нар биш шүү. Бид нар бурхны сүмийн талаар бид нар маш их сонсдог. Хуучин гэрэн дээр байгаа сүм чуулган гэдэг нь майхан байсан, асар майхан арьсаар хийсэн асар майхан байсан. Энэ сүулдээ сүм болсон, сүмийн барилга. Тэгээд энэ асар майхныг босгоход бол ямар тодорхой нэгд нэгэнгүй хийснийг сонч байна уу? Тэгэхээр ерөөс нь арьсаар хучичхад болоо гээл тэгсгэл болвол цөлд байгаа юм чинь. Цөлд бид нар хичнээн хийсэн ч гэсэн хичнээн сайн хийж чадах үлээ. Тэгсгэл бөөр хийлэл хайчи. Зүгээр л очивол
Эзнээс тэр үгийг аваад хамгийн гол чухал зүйл нь тэр майхан дотор байгаа зүйлүүд чухал. Миний зүрх сэтгэл чухал учраас тэгсгэл майхныг бол тэгсгэл хийчих гэж бол хэлээгүй. Харин үгийг харах юм бол Мойсед бурхан бүр нэгд нэгэнгүй миний хэлсний дагуу тодорхой бүр нарийн хий гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр энэ бүх зүйл нэгд нэгэнгүй утга байна. Асар майхан дотор орж байгаа бүхий л баг нь бүхий л энэ хэрэглэгдэж байгаа зүйлсүүд бол өнгө болон материал болон юугаар хийсэн бүтээсийн алтар, мөнгөөр хийсэн, гуйлаар хийсэн, цэсээр хийсэн зүйл байна. Тэр энэ асар майхныг хийхдээ ямар өнгө, ямар өнгө орох уу, мөн ямар хааша харж хийх үү гэдгийг бол нэгд нэгэнгүү зааж өгсөн шүү дээ. Энэ бол хуучин гэрээ. Энэ бол зүгээр нэг харьцуулал, жишээ. Харин бид нар шинэ гэрээн дээр ирээд энэ сүм чуулганд бол бид нар асар майхныг хичнээн хэмжээгээр хий босхий биш ээ. Харин энэ бол бидний итгэлийн амьдралыг ярьж байна шүү дээ. Бидний итгэлийн амьдрал гэдэг нь бурхан бол бүрэн төгс итгэлийн амьдралаар амьдрахыг хүсэж байна. Амен. Тэгэхээр бид нар итгэл гэж ярихад энд бол хэцүү асуудлууд байна. Бид нар аврал авна гэдэг маань бид нар ихэлсэн юм биш. Бид нар авралыг авна гэдэг маань биднэрийн дуулууртай байдлаар аврал авсан юм биш. Бидний гэм нүглийн уучлал авна гэдэг маань ямар нэгэн зүйлийг хийснээс болоод бурхны өмнө уучлалыг авсан юм биш. Харин бидний итгэлийн амьдралыг харах юм бол Есүс Христийн бүрэн төгс гавья зүтгэлд хийсэн үйлдэлд найдан итгэлийн амьдралаар амьдрах нь энэ бол итгэгч хүний итгэл ээ. Тэгэхээр бид нар бүрэн төгс итгэлийн амьдралаар амьдрий гэхээр яаж хийх вэ гэхээр эзэн бол бүх зүйлийг бүрэн төгс хийж үйлсэн учраас эзэн бүх бурхны үгэнд дуулууртай байсан. Эзэн бурхны зөвхт байдлыг бидэнд харуулсан. Үхэл хүртэл дуулууртай байсан. Бид нар бол үхэл хүртэл дуулууртай байж чадах уу? Харин бурхны хувьд Есүсийн хувьд бол эзэнд бурханд дуулууртай байсан. Учраас бид нар энэ тал дээр бүрэн төгс байдлыг мэдэн итгэх хэрэгтэй. Амен. Бид нар нэг нэгэн гүтгэлийн амьдралаар амьдрая гэж хэлэхэд яаж одоо бүрэн төгс юу хийх юм бэ гэж бол мэдэрч магадгүй. Гэхдээ түүнээс илүүгээр Есүс Христ бүрэн төгс тэр зам үд хаалга болсон гэдгийг бол бид нар суран итгэхийг хэлж байна. Амен. Амен. Тэр Есүс шиг бүрэн төгс хинч бол хийж чадахгүй. Есүс шиг зүрх сэтгэлтэй байхыг хүснэ. Тийм ээ, бид нар энэ зүрх сэтгэлтэй байхыг хүсэж байгаа боловч харин Есүс шиг бид нар бол бүрэн төгс хийж чадах тэр хүн байхгүй. Тэгж хийх боломжгүй. Харин Есүс Христийн хувьд бол энийг бүрэн төгс хийсэн. Түүний хийсэн зүйлийг бид нар сонсон, сурч энийг мэдэн энийг бол би өөрөө итгэл болгон миний итгэл болж үүнийг бол дагаж хийж үлдээ. Амен. Тэгэхээр бид нар итгэлийн амьдралаар амьдрахдаа итгэлийн амьдрал маань хэцүү боловч итгэлийн амьдралаар амьдрахад хэцүү боловч энэ бол эзэн бүгдийг хийсэн учраас бидний хувьд хязгаар гэж үгүй. Энэ тал дээр эзэнтэй нэг болох юм бол эзний дотор орох юм бол бүх зүйл болно. Есүс Христийн дотор орч дуулууртай байх юм бол тэр хэмжээгээрээ хуучин гэрээн дээр болохоор 100 удаа дуулууртай байгаад нэг удаа дуулуургүй байх юм бол шууд л өхнө. Хуучин гэрээн дээр 1000 удаа дуулууртай байгаад нэг удаа алдаа гаргаад Мойсегийн хувьд бол хичнээн дуулууртай даруй байлаа. 40 жилийн туршид бол маш их төвчөртэй байж хүмүүс бол хичнээн гомдлон гоншгонон Мойсег алий, Ааруныг алий, бүгдийг алий, дахиж буцъя Египт рүү гэсэн үгийг бол маш их сонссон. Мойсегийн хувьд бол маш их барьж бие барьж байсан учраас харин
бурхны хийж үлдэж байгаа шиг үлд хий гэсэн шиг Мойсе бол хийж байсан. Тэгээ Мойсе шиг даруу хүн бол байхгүй гэсэн. А гэтэл тэр цаг үе бол эвэлийн цаг үе биш учраас, нэгүүлсийн цаг үе биш учраас Мойсегийн хувьд ганцхан удаа алдаа гаргасан. Алдаа гаргахад чи бол Канаан газарт орч чадахгүй. Тэр юу вэ гэхээр чи энийг бүрэн төгс хийх ёстой байтал чадсангүй гэд итгэлээ харуулсангүй. Энэ бол хуучин гэрээ, харин шинэ гэрээн дээр Бурхан мэнэ, зарим хүмүүс тэгэд байдаг. Бурхан мэнэ, та Мойсе шиг намайг болоод битгий шүүгээч гэж хэлдэг. Мойсе шиг үнэхээр ялцсан авах гэж айж байна. Би итгэлийн амьдралаар сайн амьдрах ёстой. Нэг удаа би буруу яриад миний амар буруу үг хэлэх юм бол би ерөөлийг авахгүй. Бурхны ажлуудыг үзэж мэдхгүй. Миний хувьд бол юу ч байхгүй. Харин эвэлийн цаг үед бол тийм бишээ. Эвэлийн цаг үе гэдэг мэн. А бид нар алдаа гарган унан бүдэрсэн ч гэсэн гимшил гимшээ гэсэн ерөөл байна. Амен. Шинэ гэрээний үед амьдарч байгаа хүмүүс бол алдаа гаргана. Хүний хувьд зүрх сэтгэл дотор нь сонь сонь бодол байсан тэгсэн ч гэсэн гимших, бурхны өмнө гимших юм бол бурхан бид бүгдийг уучлна. Уучлаа зогсохгүй. Бурхан бол түүний хийсэн алдааг би дахин санахгүй гэж хэлсэн. Харин хуучин гэрээн дээр бол тийм биш. Үгэн дээр бол байн гарч шидэ. Та нар надад намайг 10 удаа ингэж сорьсон гэж хуучин гэрээн дээр бол байн тэгж бичиж хэлж байгаа шидэ. Харин шинэ гэрээн дээр нэгүслийн цаг үе учраас Есүс Христийн цус энд урсан учраас Есүс бидний төлөө гэмнүглийн төлөө золиос болсон учраас бид нар тэр газар дээр Исний өмнө гимших юм бол бурхан бидний хүлээн аван чиний хийсэн тэр бүхий л буруу зүйлүүдийг би дахин санахгүй гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр энэ гайхамшигтай хүч бол бурханд л байна, өөр хинт ч байхгүй. Бид нар санахыг хүссэн ч санах чадахгүй, мартахыг хүссэн ч март чадахгүй. Энэ бол хүн харин бурхан бол бүрэн төгс бурхан учраас би ийм зүрх сэтгэлтэйгээр хийж үлднэ гэх юм бол бурхан хийдэг бурхан. Тэгэхээр бидний хувьд бол маш их алдаа гаргана. Тэгээ бурханы өмнө бид нар гэмших юм бол бурхан нэг дуулууртай байдал дотор бурхан гайхамшигтай ажиллаж бурхан бол биднийг өдөртдөг. Амен. Тэгэл 99 удаа алдаа гаргаад нэг удаа дуулууртай байх тэр итгэгч байхгүй байхыг хүсэж байна. Өшөө илүү бид нар бурхан дуулууртай байх хэрэгтэй, бурханы үгийг ойлгох хэрэгтэй. Тэгэхээр бид нар энэ усан баталгааны талаар, баптизмын талаар оршлыг бол ярьсан байгаа. Тэгэхээр энэ баптизм гэдэг мэн үгэн дотор бол байн гарч байна. Би өнгөрсөн хугацаанд та бүгдэд номлосон байгаа. Бүтээлийн үеэс эхлээд бүхий л энэ библийн үгийг харах юм бол бүхэл зүйлийн эхлэл болон төгсгөл нь баптизмаар эхэлж баптизмаар төгсөж байсан. Тэгэхээр энэ баптизмын дөрв төрх бол эхлэл номын 1-ээс эхлээд баптизмын төлөв бүхэл төр сетиник бол бурхан хийсэн. Хийсэн. За би хурдан та бүдэд зурж үзүүлээ. Дээр тэнгэр, энэ доор газар байна. Энэ газар маань харанхуй ертөнц. За тэнгэр, үнэн, гэрэл болон үнэн. Алтар. Амен. Хүмүүс. Тэгвэл 하나님께서
Бурхан бүтээлийн үеэс эхлээд миний хувьд академи хичээлийг бол маш олон удаа тайлбарл номлсон байгаа. Бурхан энэ материалын ертөнциг бүтээхээс өмнө хідэн зүйл бол энд хийгдсэн. Нэгтэн Тэнгэр бол бүтээгдсэн байгаа. Амен. Нэгтэн бол Тэнгэр бүтээгдсэн. Эхлэл номын 1 гэдэг мэн. Маш олон цаг өнгөрсний дараа тэрийг бол бид нар мэдэхгүй. Шинэ цаг өнгөрснийг бол бид нар мэдэхгүй. Тэгэхээр бид нарт бол энэ сансар охторгүй байж чи. Сансар охторгүй энэ газрыг энэ дэлхийг бүтээгдсэн өмнө бол цаг байсан. Гэхдээ энэ цагийг бол хэр их хэмжээгээр өнгөрснийг бид нар мэдэхгүй. Тэр цаг үе юу байсан бэ гэхээр Тэнгэр бол төрөнд байсан. Тэнгэр байж тэр Тэнгэрт маш олон Тэнгэр элчнэр. Бурхан бол маш олон Тэнгэр элчнэрийг бүтээсэн. Тэнгэр элчнэр. Тэнгэр элчнэрийг бол Бурхан Тэнгэрт бүтээсэн. Дараа нь хизээ гэдгийг бол мэдэхгүй. Тэгээ миний харж байхад би энэ бол энэ таамаглал. За тэгээд энэ хэлбэр дүрсгүй газар байсан. Эхлэл номын нэг дээр эхлэл номдэр гардаг шүү дээ. За тэгээд тэр Тэнгэрийн тэр нэг хэсэг нэг хэсэгт бол Тэнгэр хичнээн нэг том бин газар бол Тэнгэрийн нэг хэсэгт байсан юм байна. Тэгэхээр энэ сансар охторгуу гэдэг энэ мэн хичнээн том хэмжээтэй байсан. Тэгэхээр бидний бодол санаж байгаахаас илүү сансар охторгүй ертөнц том шүү дээ. Гэтэл бурхны өмнө бол энэ ертөнц мэн жижигэн хөөс. Жохон хөөс. Тийм учраас энэ жохон хөөс. Жохон хөөсн дотор бидний бодож байгаагаар бол вау энэ бол агу. Тийм ээ. За тэгэхээр тэр энэ бол хүн байна, башин байна гэдэг тэр нисдэг жижигхэн тэр жижигхэн нисдэг тэр ялаа бол юу мэдхгүй юу ч мэдэхгүй шүү дээ. Өглөө бол төрөөд оройн нүхтэг тийм жижигхэн нисдэг амьтан байдаг. Тэрийг бол бид нар тэр харуу сарыг солонгосоор хэлээд байна. Тэгэхээр энэ бол хідэн давхар вэ гэдгийг ч ойлгож мэдэхгүй. Түүний хувьд бол ерөөсний өглөө төрөл оройн нүхтэг нисч байгаа л тэгэл оройн нүхтэг тэр жижигхэн нисдэг ялааг хэлж байна. Тэгэхээр бидний хувьд хүн төрөлхтний хувьд сансар охторгүй ертөнц гэдэг мань энэ маш агуу том бөгөөд бидний төсөөлж бодсноос ч илүү агуу том оо. Гэхдээ бурханы өмнө бол энэ жижигхэн хөөс цэг харин тэнгэртэй зүрлэх юм болов. Тэгэхээр тэнгэр газар бол нэг ялгаа байхгүй. Миний зурж байгааг харах юм бол та нар тэгж харж магадгүй. Гэхдээ тэнгэр бол энэ ертөнцөөс илүү агуу том. Энэ дэлхийгээс ч агуу том. Тэр энэ хэлбэр дүрсгүй энэ шавар шороо гэдэг нь маш их жижигэн тэр орон зайд оршдог. Бид нар энэ дээр амьдарч байгаа шүү дээ. Тэгэхээр миний хэлж байгаа шиг энэ шавар хэлбэр дүрсгүй шороо газар байсан. Тэгээ хизээнийс эхлээ байсан. Тэрийг бол хинч мэдхгүй. Эхлэл ном дээр гарч байж шүү дээ. Анханасаа бол тэнд хэлбэр дүрсгүй энэ тэнгэр газар охторгүй сансар охторгүй бүгд байсан юм биш ээ. Анхандаа бол тэнгэр тэнгэрт бурхан сэнтиг бүтээж тэнгэрт тэнгэр элчнэрээр маш их дүүргэн тэнгэр элчнэрийг тэнгэрт бүтээн тэр цаг үед энэ тэнгэрт бол жижигхэн тэр хэлбэр дүрсгүй тэр газар байсан. Тэгээд энд бүтэл сансар охторгүй бүтэл бий болохоос өмнө нэг асуудал байсан. Люспо тэнгэр элч болвол тэнд Люспо гэдэг тэнгэр элч болвол унсан шүү дээ.
Тэр нь түүний хувьд бол би энэ сентид би заларья гэж бодсон. Энэ бол Есүс Христийн сенти байсан. Бурхны хүүгийн сентид би сууя гэж бодсон. Тэр шалтгаан нь юу вэ гэхээр Есүс Христ бол тэр сенти залраагүй байсан. Есүс бол сүнс бурхны хувьд аавын өвөрт байсан. Харин тэр сентид залраагүй байсан учраас тэнгэр илч үүнийг харахтаа би энэ сенти суухад болно гэсэн бодолтой байхад болоод маш том тэнгэрт бол дайм болсон. Михаил болон тэнгэр илч болол тэр Лусборыг болол Лусбортод тэн болол тэнгэрээс газарлуу болно гасан. Тэгэхээр энэ болол орон зай бол урд нь бол байсан. Тэгээ миний хувьд бол энэ таамаглаж байгаа нэг зүйл байна. Хизээнээс эхлээд байсан бэхээр энийг би харахтаа Бурхан тэнгэрийг бүтэхөөс эхлээд тэр хэлбэр дүрсгүй шавар шороо тэр цаг үед бол хамт байсан бай. Яга тэр цаг үед байсан юм бэ гэхээр заавал ийм орон зайг бий болох ёстой байсан юм бэ тэр шалтгаан нь. Есүсийн тэнгэрийг бурхнаас хүлээн авсан, ааваас хүлээн авсан, ааваас хүлээн авахтаа тэр тэнгэр бурхан аав хүдээ энэ тэнгэрийг бол бэлэг болгон өгсөн. За зөвхөн би яриад ах шиг байна. Библийг харъя. Колосай номыг харъя. Колосай 1. Колосай 1-ийн 15, 16. Тэр бол үл үзэгдэгч бурхны дүр бөгөөд бүх бүтээлийн төрөнд гарсан мөн учир нь түүн дотор тэнгэр ба газар дах бүх юмс үзэгдэх ба үл үзэгдэх юмс хаан ширэнд эсвэл ноёрхлууд удирдлагууд эсвэл эрх мэдлүүдч бүтээгдсэн бүх юмс түүгээр болон түүний төлөө бүтээгдсэн байна. Амен. Түүгээр түүн дотор тэнгэр ба газар дах бүх юмс үзэгдэх ба үл үзэгдэх юмс хаан ширээнүүд эсвэл ноёрхлууд удирдлагууд эрх мэдлүүдч бүтээгдсэн. Тэгэхээр энэ бүхэн эзний төлөө бүтээгдсэн, тэнгэрч гэсэн эзний төлөө бүтээгдсэн. Энэ охторгүй болвол галаар шатаан байхгүй болгох зүгээр л нэг бурхны хэрэгцээ болсон эзний төлөө бүтээсэн. Гэхдээ тэнгэрт ч гэсэн эзний төлөө, тэнгэрч ч гэсэн эзний төлөө бүтээсэн тэнгэр гэдэг маань Есүс өвөн дахин амилж дээш өргөгдөн тэр тэнгэрийг ааваас хүлээн авах бэлэг болгон хүлээн авах тэр гайхамшигтай алдрын бэлэг байсан. Гэхдээ тэнгэрийг болвол эзэн зүгээр авах боломжтой байсан. Аавтай энэ тэнцүү учраас энэ бэлгийг бол авах боломжтой байсан. Би энэ тэнгэрийг чиний төлөө бүтээсэн, баярлаа. Тэгэхээр тэр үед хэрвээ зүгээр аавтай энэ тэнцүү хүлэн авах юм бол энэ тэнгэр бол зүгээр л нэг модель, зүгээр тоглоом болгон хүлээж авах нь шүү дээ. Зүгээр хүлэн авах юм бол бурхантай энэ тэнцүү учраас Академ хичээлээр дамжуулаа пастор бол хэлсэн байгаа. Есүс бол бурхны үрт байсан. Мөнхийн бурхан, мөнхийн бурхантай хамт байсан Есүс. Бидний хувьд бол энэ тэнгэр агуу бидний бодлоор бодож болохгүй. Вау, тэр тэнгэрт ямар модель, ямар тоглоом. Мөнхийн бурхан дотор байгаа хичнээ үзэгсэнтэй зүйлүүд мөнхийн бурханд бол энэ тэнгэр гэдэг үл жижигхэн нэг модер хаоснаас ялгаа байхгүй.
Тэгэхээр бурхны хүү, бурхан хайртай учраас энэ тэнгэрийг агуугаар үзэсгэлэнтэйгэр маш олон тэнгэр ишний бүтээн би энэ тэнгэрийг чамд өгнө. Гэхдээ Есүс энийг яаж хүлээн авсан бэлээ? Филиппои номыг харъя. Филиппои 2. Филиппои 2-ийн 5-аас 8-ыг уншъя. Өөр хорондоо Христ Есүст байгаа тийм бодолтой бай. Хэдийгээр тэрээр Бурхны дүр байсан ч Бурхантай тэгш байхыг булаах гэсэнгүй, харин өөрийгөө юу ч үгүй болгон боолын дүрийг авч хүнтэй адил болж хүн дүрхийг олсон тэрээр өөрийгөө мөнхс болгож үхэлд загалмай үхэлд хүртэл дуулууртай байв. Амен. Тэр эндээс бол хамгийн гол чухал зүйл нь юу байна вэ гэхээр Бурхны дүр байсан Бурхантай дэгш байхыг булаах гэсэнгүй. Бурхан бол мөнхөд оршигч Бурхан. Хүүч мөнхөд оршигч, Бурхан ч мөнхөд оршигч. Аа, Бурхан, Хүүч Бурхан, Бурхны Хүү Бурхан. Хүн бол хүн, хүний хүү бол хүн. Хүн болон амьдрдаг шүү дээ. Тэгэхээр бид нар Бурхантай энэ тэнцүү, Бурханы Хүү, Бурхантай энэ дэгш байгаа тэр Бурхны өгсөн бэлгийг яаж хүлээн авч байна вэ гэхээр би даруугаар хүлээн авъя. Тэгэхээр даруугаар хүлээн авна. Бурхан даруугаар хүлээн авна гэдэг нь ерөөсөл ганцхан зүйл байна. Аавтай энэ дэгш байх тэр эрхээ улуушууд өөрийгөө юу ч үгүй болгон тэр өөрийнхөө дүр төрхийг боолын дүр төрх болгон хүнтэй адил болон тэр үе шат хэрэгтэй, тэр үе шат гэдэг мэн хүн дүрхийг олж энэ ертөнцийнхээ эрхийг хилж байна. Амен. Эзэн, би Бурхан, би энэ бол жижигхэн модер хаус хийсэн биш, харин би энэ дотор орохоор би энэ сэнтэд залархаар аавтай энэ тэнцүү энэ бүх зүйлүүдийг болвол хоошин тавиад би Бурхны өмнө бол боолын дүрээр хүний дүрхөөр даруй байж би дахиж буцхааргүй тэр дүр дүрхөөр энэ сэнтэд заларья гэдгийг болвол хүү аавхаа өмнө бол Боолын дүрийг авч хүнтэй адилуулсан. Йохан номыг харъя. Йохан номын 10. Йохан номын 10. 17, 18. Тиймээс эцэг намайг хайрладаг учраас би амиа буцаан авахын тулд амиа өгнө. Хин ч амийг минь надаас авахгүй, харин би өөрөө түүнийг өгнө. Амиа өгөх эрх мэдэл надад би буцаан авах эрх мэдлэн ч би энэ тушаалыг би эцгээс хүлээн авсан юм аа. Амен. Тэр энэ дөр маш тодорхой хэлж байна шүү дээ. Би нэг бол би л ганцаараа хийх боломжтой хүмний хувьд өөрийнхөө хүч чадал, өөрийнхөө хүч чадлаар хийх боломжгүй бүтээл юм болвол харин Есүс Христийн хувьд би бол бүтээл биш. Би бол бүтээгдсэн нэгэн биш. Би бол Бурхан. Би тиймээс энэ бол надад сонголт байна. Надад эрх мэдэл байна. Дахиад би бол амиа өгөх, амиа авах, буцаа авах тулд амиа өгнө. Тэр энэ бол аавас тушаал болгон хүлээж авсан. Тэр энэ бүх зүйлүүд бүтээл болж энэ бүтээл болохоос бүтээлийг бий болохоос юм шийдвэр гаргасан. Тэр энийг бодох юм бол за энэ сансар охторгүй тэнгэр байхаас өмнө юу ч байхгүй байхад мөнхийн бурхан ариун эцэг, ариун хүү, ариун сүнс байхдаа тэр цаг үед аав би чамд энэ тэнгэрийг өгье хүн. Би энийг бол бурхантай энэ тэгш байж хүлээн авахыг хүсэхгүй байна. Тийм бол чи яах вэ? Би даруугаар
Би бурхантай дэгш байхгүй, би даруугаар энэ тэнгэрийн сэнтий хүлэн авья. Бурхан, чи түгэл тэгж хий. Энийг бол тушаал болгон хүлэн авсан. Эзэн эрэхтэй. Эрэхтэй зүгээр л тэр бурхан болон тэр сэнтий залраасан юм биш. Харин буцаж явах боломжгүй тэр дөр дөрхөр ирсэн. Тэр бол хүний дөрхөр төрж төрх юм бол өхөл байх, өхөл байх юм бол тэр өөрөө бурхны хүү учраас дахин амилна. Амилал байх юм бол дээш өргөгдөн сентид залрах тэр зам нэгдэж байна. Амен. Энэ замаар дамжуулаад хүнийг аврах загал маань өхлийн зам нэгдэж байна шүү дээ. Тэгэхээр энийг бол төсөөлөн бодон бурхан бол энэ харанхуй ертөнцийг бол бүтээж за энд тэнгэр байна. За тэр доор бол бүтээл бий болсон, одод бий болсон, нар сар бий болсон. Эхлэл номын бүхэл бүтээлүүд энэ дээр хийгдэж байна. Ингэж хийснээ бүтээгдсэн ч гэсэн энэ бол ус юм. Огторгүй Бурхан Есүс Христийг илгээхдээ тэр энэ усан дотор орж ирсэн, харанхуй ертөнцид орж ирсэн. Усан дотор орж ирсэн энэ бол баптизм бөгөөд усан дотор бүгднийг оршуулан дахиж дээшөө өргөгднө гэдэг мань энэ бол баптизм. Есүс надад хүлээн авах баптизм байна. Энэ бол бүрэн төгс болоогүй. Тэр хүртэл бүрэн төгс болох хүртэл би болов хурдан энэ баптизмыг авах хүсэж байна гэд Есүс бол энэ харанхуй ертөнцид байхдаа хэлсэн. Энэ бол баптизм. Баптизмын төлөө. Баптизм гэж хэлэхэд бол зүгээр л бид нар усан дор ол гарч ирэх гэдгийг хэлээд байгаа юм биш ээ. Харин энэ баптизм гэдэг мэн. Хуу яа шийдвэр гаргаж энэ газар дээр буу ирж энэ зоон бурханд дуулууртай байж дахиж буцаж ирэх зам буцаж ирэх зам миг замаар бол энэ газар дээр бууж ирээ зовлонг эдлэн махбодын хойд бол энэ ертөнцийн загал маань өглөөр өвхөж яах гэж өглөө бидний гим нүглийн төлөө тэр хүн гэсэн тэр гим нүглийг бол бүгдийг оршуулан төрлөх гим нүглийг оршуулсны дараа Есүс болвол дахин алтрийн дөр дөрхөөр дээш өргөгдөн сэнти заларсан. Амен. Амен. Энэ үнэхээр гайхамшигтай сүнслэг үг байна. Амен. Амен. Тэгэр уснаас бол гарч ирж байна шүү дээ. За тэгэхээр энэ ус гэдэг нь харанхуй ертөнцийг хэлж байна. Есүс Христтэй Тэнгэрээс буун энэ харанхуй ертөнцид эрэхтэй усанд болхон орж байгаа юм шиг баптизм хүртэж байгаа юм шиг ус руу ороод дээш өргөгдөхтэй бурхны сэнти заларна гэдэг мань энийг бол Есүс Христ болол энийг хэдэн мянган жилийн туршид гайхамшигтай энэ баптизм энэ бурхны гайхамшигтай ажлууд Есүс Христийн төр бүрэн төгс хийгдсэн энийг тайлбарлахын тулд бол 200 удаа бол явах хэрэгтэй тайлбарлах хэрэгтэй байхаа. Тэгэхээр энэ үйлдэлээр дамжуулаад хийгдэж байгаа зүйл гэдэг мань бурхны хаанчлал бүрэн төгс болж сүнсний авралын төлөө биднийг аврах тэр зам нэгдсэн. Есүс энэ газар дээр эрэхтэй зүгээр ирээл аялж сугаалж байгаа дээш өргөгдсөн юм шүү дээ. Энэ газар дээр Есүс Христ эрэхтэй тэр яаж дээшээ бууж ирсэн бэ? Дээрээс доошо яаж бууж ирсэн бэ? Хүний дөрхөр хүн болон энэ газар дээр ирсэн бөгөөд тэр хүн дөрхийг олж ирсэн тэр бидний гэм нүглийн төлөө болоо загалмаа дээр совлагдсан дээшээ өргөгдсөн гэдэг маний бүх зүйл баптизм дотор бий болж байна оршуулсан дахин дээш гарсан бурхны бүтээл. Амен. Есүс бол бурхны бүтээл биш шүү дээ. Бурхан учраас тэгэхээр бид нар Есүс Христэд итгэсэн учраас тэр хоромд бид нар бол баптизм авч Есүс Христтэй нэг болсон. Яаж усан тулхан орж хуучин хүний оршуулан буснаас гарч ирэхдээ шинэ бүтээл болж эзэн Есүстэй нэг болсон. Амен. Тэгэхээр бид нар түүнтэй хамт үхэж түүнтэй хамт дээш өргөгдөн түүнтэй хамт
иргэншил нэг болсон амын тэнгэрийн иргэншилтэй болсон бид нар энэ бол баптизм дотор бүрэн төгс бий болж байна. Амен. Тэгэхээр энэ баптизм гэдэг нь бол үе шатыг хэлж байна. Баптизм гэдэг нь зүгээр л ус руу ороод гарч ирэхийг хэлж байгаа юм биш. Баптизм гэдэг нь жинхэнэ бодитоор хийж үйлдэгдэж байгаа тэр үйлсийг хэлж байна. Ойлгож байна уу? За би одоо л гэртээ очиод ирэх боломжтой. Би өөрийнхөө бодлоор за би нэг минутын дотор гэртээ хараад за би баруун тишээ зүүн тишээ яваал тэгэл ирэх юм бол би гэртээ очие гэд ингээд бодлоороо бол би гэртээ очих боломжтой. Харин би одоо гэртээ харина гэж бодох юм бол 20 минут надад хэрэгтэй. 20 минут гэсэн цаг дотор биний хувьд бол явах үе шат байх шүү дээ. Ганцаараа явах боломжгүй. Дээшээ дөрөнд тогтгорч хөөхтүүдээ аваад тэгээд машин суугаад ингээд гэр лүү явна. Энэ бол үе шат. Стрэлл. Тэгэхээр энийг бол бид нар бодлоороо хийж үлдэх юм биш ээ. Энийг бол жинхэнэ бодитоор хийж үлдэх нөхцөл байдлыг хэлж байна. Баптизм гэдэг нь жинхэнэ бодитой зүйл бөгөөд жинхэнэ бодиттой амин амин. Тийм болохоор энд бид нар нэг болсон. Амин. Баптизмор дамжуулаад бид нар нэг болсон. Бид нар бодлоор зүрх сэтгэлээр нэг болсон юм шиг. Бид нар сүнсээрээ эзэнтэй нэг болсон учраас тэр нөхцөл байдал гэдэг нь бидний доторч хэлсэн. Бурхан бүгдийг хийж үйлдсэн. Тэр ерөөлийг өгсөн, онцгой боломжийг өгсөн, эрх мэдлийг өгсөн. Амин. Тийм болохоор бид нар энэ итгэлээр Бурхантай нэг болсон. Итгэлээрээ би энэ газарт Бурханы хүүхэд болсон. Амен. Бурханы хүүхэд мөн үү? Амен. Та нар жинхэнэ Бурханы хүүхдүүд үү? Амен. Тэр Бурханы хүүхэд болсон. Тэгэхээр энэ бид нар усан баталгаа баптизм авах шалтгаан байна. Маш олон хүмүүсийн баптизмыг зүгээр итгэлийн амьдрал дотор зүгээр л бэлэг тэмдэг болгоод толгойд нь ус засаад байх жишээтэй Христэд итгэдэг энэ хүмүүсийн бол маш том асуудал болж байна. Яагаад усанд булхуулахгүй зүгээр толгойд нь ус засаад байна шүү дээ. Энэ маш том асуудал болж байна. Шалтгаан нь юу вэ? Юу байхгүй байна? Ус засаж байгаа энэ нөхцөл байдал маань юу вэ? Хэр жинхэнэ бодитоор хийгдэж байгаа үе шат алга байна шүү дээ. Зүгээр л аяганд гараад үрэл толгоор нь ус цацаад байна. Яагаад энэ толгоор нь ус цацаад байгаа юм бэ? Тэд нар юуг харж байна гэхээр зүгээр л нэг усанд гараад үрэл толгоо дээр нь цацах юм болов уу тэгээл болчлоо. Болон штэ гэж хараад байдаг. Уучлаарай тийм биш ээ. Усан баталгаа гэдэг нь юу юм бэ гэхээр буцаж явах боломжгүй тэр зам үйг болоод шийдвэр гарган хийж үлдэж байгаа баптизмыг хэлж байна. Тэгэхээр усан баптизм дотор юу байна гэхээр би бол үргэлж та бүгдэд энэ үгийг хэлж байсан. Тэдний нэг нь бол баптизм гэдэг нь маш олон зүйл байна. Гүр энд бол үндсэн нэг зүйл нь юу вэ гэхээр хуучин хүнийг оршуулж тэр хуучны тэр дүр төрхийг бүгдийг оршуулаад жинхэнэ миний тэр хуучны хүн хуучин бүтээл байхгүй болсон Есүс Христийн дотор. Есүс Христийн газар дээр ирээд энэ уснаас дээш гарахтаа 33 жилийн туршид энэ газар дээр байсан тэр бүхэл зүйлийг үл энэ газарт оршуулаад дээш өргөвцөн шүү дээ. Тэгэхээр энэ бол жинхэнэ бодиттой ажил биш гэж үү? Тэрүүн шиг бид нар бас мөн үүний хүлийн авах хэрэгтэй. Бид нар баптизм авахтаа Есүсийн нэрээр бид нар баптизм авахтаа Есүстэй бид нар баптизм хүртэж энийг бол би бурхан биднэрт бэлэг болгон өгсөн. Эзэн бол жинхэнэ бодитоор хийсэн болоод бид нар бол энийг бэлэг болгон авсан. Хуучин хүнээ би оршуулж хуучин дүр төрх мэн байхгүй. Уснаас гарч ирэхдээ би бурханы дотор шинэ бүтээл болж гарч ирэн түүгээр зогсохгүй. Энд бас нэг чухал зүйл байна. Өнөөдрийг хүртэл би та бүгдэд хэлэхгүй явсан. Маа пастор би дахиад баптизм авъя. Энийг ягаад бид нар хэлэхгүй байсан гэж магтдаггүй. Тэгэхээр би энэ баптизмын талаар та бүгдэд яагаад заагаад байгааг ойлгож байна уу? Баптизмыг нэг л удаа авахд болно.
Тэгээ тэр цаг үед би мэдхгүй авсан. А тийм болол чи итгэл авсан шүү дээ. Амен, амен. Итгээд баптизм авсан болол одоо хүртэл сураад эргэж хараад а тэр цаг үед энэ баптизм энэ байсан юм байна. Амен гэж амар тунхлах хэрэгтэй. Би сураад тийм ээ амен. Одооноос эхлээд итгэлийн амьдрал дотор улам илүү ойртон ойлгож мэд хэрэгтэй. Би пастора дахиад баптизм авъя үгүй ингэж заачаад пастор та надад дахиж баптизм өгөөч үгүй тийм биш. Миний хувьд бол анханасаа эхлээд 300 цагийн дуршид Христэд итгэдэг бүхэл зүйлүүдийг сураад баптизм хүртье. Хүнд тийм их цаг байгаа байхгүй шүү дээ. Тийм болохоор бидний хувьд бол явах тусам цагийг гарган Бурханаас сурах хэрэгтэй байна. Баптизм гэдэг нь юу юм бэ хэр? Өнөөдөр 1-р Иохан номын 1-ийн 3 хүртэл 4 хүртэл бид нар сая уншсан. Есүс Христ мах бодоор ирсэн гэдгийг амаараа хүлээн зөвшөөрнө гэдэг нь энэ баптизм. Би баптизм хүртснээр Есүс Христ болоо сүнсээр ирсэн нэгэн биш. Ямар нэгэн бүтээл биш, ямар нэгэн ёс суртахуун зарчим биш. Есүс Христ гэдэг нь үг мах бод болж жинхэнэ бодитоор энэ харанхуй ертөнцид энэ усан дотор ирсэн, ирээд бүхий л тэр авралын ажлуудыг хийн үхэн амьлан дээш өргөгдсөн нэгэн гэдгийг амаараа тунхлан итгэн гэдэг нь баптизм. Амен. Тийм болохоор та нар сүнсийг шалгаа гэж хэлэхэд бид нар сүнсийг яаж шалах вэ? Тэр сүнс Есүс Христ мах бодоор ирсэн гэдгийг хүлээн зөвшөөрөх юм бол үнний сүнс. За тэгвэл би одооноос эхлээд амаараа хэлье гэж одооноос эхлээд хэлээ гэж хэлээд байгаа юм биш харин Есүсийн нэрээр баптизм хүртсэн бид бүгд амаараа хэлэх хэрэгтэй. Тэгэхээр баптизм хүртэх тэр энэ боломжийг үгүйсгэхэд байна гэдэг нь антихристийн сүнснүүд ээ. Тэгэхээр усан батлагаар дамжуулаад бид нар бол хэлж байгаа зүйл байна. Жинхэнэ бодитоор ирсэн тэр Есүс Христ. Тэр бол зовч цагдалмаа дээр цовдлогдсон, үгсэн. Ирж үгсэн дахин амьлан дээш өргөгдсөн. Энийг бид нар яаж мэдэх вэ гэхээр бид нар бол амаараа зүрх сэтгэлээр хэлээд зогсох юм биш. Баптизмаар хэлж байна. Бид нар хийж үлт хэрэгтэй Есүс Христ. Тэр энэ бол маш их чухал. Хүмүүс энийг бол дэндүү үл тоож байна. Зүгээр л ус толгой дээр нь затхад болоо гэдээ ойлгоод байна. Харамсалтай нь тийм биш. Энэ бол зүгээр өнгөрөх асуудал биш. Энэ бол маш том асуудал. Та бүгдийн тэр хүлээн авсан баптизм ийм чухлаа. Би антихристийн сүнс биш гэсэн гэрчлэл. Амен. Амен. Тийм учраас энэ баптизм би хэний нэрээр авлаа? Есүс Христийн нэрээр. Би Есүс Христийн нэрээр баптизм хүртсэн. Энэ бол маш чухал. Та бүгд энэ цагт үнэхээр бат итгэлтэй байх тэр зүйл юу вэ гэхээр би бол баптизм хүртсэн. Би бол энэ Имануэль чуулган дээрээ би бол багсын пастраас баптизм дахин авсан байгаа. Ягаад гэхээр урд нь сэрэ ус толгой дээр ус зацуулсан учраас тэр бол баптизм бишээ гэж хэлсэн. Тэгээд би энэ дахин баптизм хүртсэн. Тэгэхээр энэ дээр Есүс Христ энэ ертөнцид төр ирээд харанхуй ертөнцид дотор хуучны бүтэл 33 жил амьдэрсэн тэр бүх зүйлээ оршуулан дээш өргөгдсөн тэр. Тэгэхээр бид нар ч гэсэн энэ газрын хүмүүс биш, бид нар бол тэнгэрийн хүмүүс ээ. Энийг бол бид нар мэдэр хэрэгтэй. Гэхдээ бид нар энэ ертөнцид амьдарч байгаа юм чи яах юм бэ? Бид нар энэ ертөнцид амьдарсан ч гэсэн чинхэн бидний иргэншил гэдэг маань бол тэнгэрийн иргэншлээ. Амен. Бид нар дахин төрсөн шүү дээ сүнсээр. Амен. Тэгэхээр бид нар гэрчлээ. Тийм ээ, би бол баптизм хүртсэн. Чи гэрчил тийм, би бурхны дотор баптизм хүртсэн. Яаж? Би баптизм хүртсэн. Зүгээр л усан дотор урал гараад ирсэн тэр бүгдийг бүх хүн л хийн штэ үгүй ээ. Би Есүс Христнэр баптизм хүртсэн. Энийг гэрчилж байгаа тэр нэгэн хэн бэ? Ариун сүнс. Дэг хүлэн аваа. Та нар гэмш баптизм хүрт ариун сүнсний билэг ависыг ав гэж хэлсэн шүү дээ. Библ бидэнд бурхан бидэнд. Тэгэхээр бид энэ бол бидэнд маш тодорхой гэрчлэл бөгөөд бид нар ийм итгэгч хүмүүсийн хувьд
Бурхан биднийг харахтаа яаж харж байна? Үнэхээр гайхамшигтайгаар харах бах тийм ээ. Аамен. Би үхэхгүй. Би амьдарч ийсний алдрыг тунхлах болно. Дуулал ном дээр хэлсэн шүү дээ. Аамен. 118 дээр. Тэгэхээр бид нар болвол энийг хэлэхдээ яаж та бүгд мэдэрч байна? Үнэхээр гайхамшигтай. Үнэхээр цаа хүмүүс сонсох юм бол шал инээчтэй ингэ ойлгож байна уу? Үгүй. Бурхан намайг яаж харж байна? Би бол эзэнтэй хамт үхэн дахин амьсан. Бурхан биднийг харахтаа яаж харж байна? Би бол эзэнтэй хамт үхэн дахин амьсан. Аамен. Аамен. Үхэд амьсан гэдэг мэн зүгээр л үгээр хилээд байх юм шиг жинхэнэ бодтой үйлдсэн шүү дээ. Эзэн Есүс Христ бол ертөнцөд ирээд үхэд дээш өргөцсөн шиг. Тэгэхээр үгэн дээр чиний хувьд бол махуудын хувьд үхсэн учраас чи дахин амьтаа болно гэдэг мань энэ ертөнцөд амьдарч байгаа юм бишээ. Эзэнтэй хамт амьдарсан. Амьдарч байна. Тэгэхээр Бурхан маш их яруу байна. Надад энэ эрх мэдэл хүч чадал энэ миний энэ эрх мэдэл хүч чадлыг жоохон харуулсан бол сайхан байна. Энд итгэх хүн байх хэрэгтэй байна гэж байна шүү дээ. Тэгэхээр энийг бол үнэхээр хийж чаддаг, хэлж чаддаг, энийг шалгаж, энийг бол энд бол жинхэнэ итгэдэг хүн байх юм бол та миний хувьд би амьдрна, би өхгүй. Би эцээ хүртэл Бурхны надад өгсөн ам гэж байна. Хүн бол мөнхөд амьдрахгүй махуудын хувьд тэр махуудын хувьд амьд байх хугацаанд би Бурханд алдрыг өргөж Бурхныг бол алдаршуулан амьдрнаа. Петр 1-р Петр номыг харъя. Петр номын 3:21 Үүний тусгал болох баптизм нь Есүс Христийн амьллаар дамжин одоо та нарыг авардаг баптизм нь биеийн бузрыг арилгадаг биш харин Бурханд өргөх сайн мэс чанарын төлөөх гуйлт юм аа. Амен. Би жинхэн Бурхны үүний тусгал болох баптизм Есүс Христээр амьллаар дамжин одоо та нар аврагданаа. Баптизм биеийн бузрыг арилгадаг биш харин Бурханд өргөх сайн мэс чанарын төлөө гуйлч юм аа. Бурхан энийг хүлээн авна. Тийм болохоор би Тэнгэрийн хүн. Тэнгэрийн хүч чадал миний дотор ажиллана. Аамен. Залбирлыг би залбирдаг хүний талаар би эсний өдөр та бүдэд номлосон байгаа. Залбирлыг би дахиад өөр өнцгөөс та бүдэд номлоно. Тэгэхээр энэ залбирал гэдэг мэн итгэгч нарын болвол сургалт биш ээ. Залбирал гэдэг мэн залбирал гэдэг мэн Бурхны дотор бидэнд өнхөр гайхамшигтай өгсөн зэвсэг Бурхны бидний дотор тэнгэрийн хүмүүст өгсөн үнэхэр гайхамшигтай хүч чадал. Бид нар энэ залбирахтаа бид нар баяр хөөртэй байхыг хүсэж байна. Бид нар залбирахтаа бол бат